Монгол улсын их хурлын дарга эрх юм шүү дээ. Монгол улсын их хурлын тухай хуулийн 17 дугаар зүйлийн 17-гийн 3-ын 5 дахь заалт, 28 дугаар зүйлийн 28-ын 1-ийн 3 дахь заалт, Монгол улсын их хурлын чуулганы хуралдааны 1-ийн тухай хуулийн 26-ын 3 дахь хэсэг болон улсын их хурлд Монгол Ардын намын бүлгээс ирүүлсэн саналыг тус тус үндэслэн улсын их хурлын гишүүний халдшгүй байдлын дэд хорооны өрөлтгүүний тухай асуудлыг төрийн байгуулалтын байнгын ороо 2020 оны 7 дугаар сарын 2-ны өдрийн хуралдаанаараа хэрэгжүүлээд дараах санал дүгнэлтийг улсын их хурлын чуулганы нэгдсэн хуралдаанд танилцуулж байна. Монгол улсын их хурлын тухай хуулийн 28 дугаар зүйлийн 28-ын 6-ад улсын их хурлын гишүүний халдшгүй байдлын дэд хороон улсын их хурлд хамгийн олон удаа сонгогдсон 5 гишүүнээс бүрдэнэ гэж заасан байдаг. Байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүд санал нэгтгээр улсын их хурлын гишүүн Нямагийн Инхболт, Скватрийн Батболт, Бадман Нямбугийн Батэрдэн, Сандгийн Бямбуцогт, Цэндийн Мөнхөргөл нарын бүрэлдэхүүнтэй улсын их хурлын гишүүний халдшгүй байдлын дэд хороог байгуулах нь зүйтэй гэж үзлээ. Улсын их хурлын эрх юм биш үү дээ. Улсын их хурлын гишүүний халдшгүй байдлын дэд хорооны бүрэлдэхүүний талаар төрийн байгуулалтын байнгын хороос гаргасан санал дүгнэлтийг хэрэгжүүлсэн шийдвэрлэж улсын их хурлын гишүүний халдшгүй байдлын дэд хорооны бүрэлдэхүүний тухай улсын их хурлын тогтоолын төслийг баталж өгөхийг таавнаас хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.